Оройн төргийн үзэгчдээ TTV Weekly-ийн шинэ дугаараа хүргэж байна. Энэ шинэ дугаартаа 2.5 сая хувьцаа эзэмшигчтэй Эрдэнэс 5-7 хувьцаат компани мега төслүүдийг онцолж байгаа юм аа. Эрдэнэс 5-7 хувьцаат компани шилэн компани болох зорилтыг анхудаа дэвшүүлж энэ хүрээндээ хувьцаат компаниудад тавигддаг 11 шаардлагаас 10-ыг нь TTV-ийн сайттаа байршуулад байна. Мөн A620 дунд хугацааны бизнес төлөвлөгөөг хувьцаа эзэмшигчдийн хурлаараа батлуулан хэрэгжүүлж эхлэх байгаа юм аа. 4 жилийн хугацаанд менежментийн баг баггүй ажиллах хийсэн. Бидний 21-25 оны бизнес төлөвлөгөө A620. A6 гэдэг нь амжилттай хэрэгжүүлсэн 159 ажлаас 6-ыг нь онцолж авч суур болгож байгаа юм. Энэ ажлыг хийж чадсанараа цаашид 20 төслийг хийж чадна гэдэг баталгаа гаргав. A6 буюу бидний 6 амжилт. Компани бизнесийн үнцнийг тогтоож, нөөцийн хэмжээг өсгөсөн. Бидио олон улсын тайлангаар 1 хувийн үнэлгээ 1041 төгрөг, компани үнэлгээ 14.80 төгрөг төрж, 5-7 ордын нөөцийг өсгөн, жор гаргачлаар 707 тэрбум тонны нөөцийг баталгаажууллаа. Компани гадаад дотоод өр төлбөргүй болж алдагдалгүй ажиллаж, ашиг орлого нэмэгцээ. 2017-2020 онд 8.5 төгрөгийн орлого олж, улсын төсөвт 2.4 төгрөг төвлөрүүлэн өмнө тавьсан өр төлбөрүүдийг бүрэн барагдууллаа. Санхүүгийн өндөр чадамжтай болж дээд бүтээц бүтээн байгуулалтын төслүүдэд эхлүүлсэн. Санхүүгийн өндөр чадамжтай болсноор 5-7 гашуун сугаад 5-7 зүүн баян чиглийн төмөр замуудад 2.5 төгрөгийн санхүүжилтийн бусад төслийн техник эдийн засгийн үзүүлэлт зураг төслийг батлууллаа. Бизнесийн нэр хүнд өсөж ногдол ашиг олгож нийгмийн дэмжлэгийг бий болгосон. Компани засаглал сайжирч, олон улсын нэгдсэн менежментийн 3 төрлийн ICO стандартууд нэвтрүүлж 2019 онд анхудаа 2,512,768 иргэн 486 аж ахуй нэгж төрд ногдол ашиг олголоо. Компани нийгмийн хариуцлагыг нэмэгдүүлж 5-7 төлж компаниг 445 тэрбум төгрөгөөр санхүүжүүлэн Улаанбаатарын агаарын бохирдлуудыг бууруулах ажилд манлайлан оролцлоо. Уурхайн хөгжилд хөрөнгө оруулалт хийж, ажлын байрны нөхцөл сайжирч, цалин урамшуулал нэмэгцээ. Өөрийн эзэмшлийн техник тоног төхөөрөмжтэй болж, уурхайн офис, уурхайчдын хотгоны барилга баригдаж, ажилчдын үнцэн цалинг 45.1% нэмэгдүүлснээр дундаж цалин 2.8 сая төгрөгт хүрлээ. 1 тэрбум Америк долларын ашигтай ажилласан Эрдэнэс 5-7 хувьцаат компани нүүрсний нөөцөөр дэлхийд дээгүрт бичигддэг. Тул энэ хүн нөөцийг эдийн засгийн өр өгөөчтэй байдлаар хэрхэн ашиглах вэ гэдэг асуудлыг хөндгөд олборлтын менежмент чухал юм аа. Өнөөдөр Эрдэнэс 5-7 хувьцаат компани 3 орд ажиллаж байна. Эдгээр ордуудын үйл ажиллагаа цаашд улам өргөжих ёстой. Олборлтын хэмжээ төлөвлөсөн техник эдийн засгийн үндслэхийн хүчин чадал хүрэх ёстой. Бид дээрээс нь онч хараат орцог бор толгой болон далд уурхай олборлно. Яагаад би энийг нэршлэр нь хилээд байна гэхээр та бүхэн хэдийнэ танил болсон сая харснаар. Ингээд бид ихний эжент жилд 58 сая тонн, цаашлах юм бол 75 сая тонн нүрс олборлохоор төлөвлөж байна. Санхын баруун болон зүүн уурхайн уулын ажлыг техник эдийн засгийн үндэслэлд тусгасны дагуу экскаватор, автосамсуулын хосол бүхий гадаад овоолгото ашиглалтын системээр олборлолтын үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 5-7 ордын нөөцийг цогцоор иж бүрэн ашиглахаар Бортегийн хэсгийн техник эдийн засгийн үндэслэлийг байгуулж 2022 оноос олборлолтын үйл ажиллагаа эхлүүлэхээр бэлтгэл ажлуудыг хангасан. 2021 оны эцсийн байдлаар цанхын зүүн баруун уурхайн хэмжээнд 83.5 сая тонн нүрс олборлож 385.8 сая метр куб хөрс хуулсан байна. Дунд хугацааны бизнес төлөвлөгөөнд жилд олборлох нүрсний хэмжээг 13 сая тонноос 57 сая тонн хүртэл нэмэгдүүлэхээр төлөвлөсөн. Тус хэмжээний ажлыг хийж гүйцэтгэхэд шаардлагатай дэд бүтцийн төслүүд, конвейерийн систем зэрэг томоохон ажлуудыг мөн A620 бизнес төлөвлөгөөний хүрээнд хэрэгжүүлнэ. Конвейерийн системийн төсөл. Цанхын уурхайн уулын ажлын хэмжээ болон гүн жил бүр нэмэгдэж, уурхайгаас хөрсний явуулах хүртэлх тээврийн зай 5-9 км болсноор хөрс тээврийн өртөг нэмэгдсэн. Мөн 5-7 ордын үйлдвэрлэл, технологийн паркийг нүүрс баяжуулах үйлдвэрт нэм өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, ордын үн цэнийг нэмэгдүүлэх хэрэгцээ шаардлагад үндэслэн тээврийн өртгийг бууруулахаар конвейерийн системийн төслийг төлөвлөн ажиллаж байна.
5 долгой ордын хэмжээнд цанхын баруун болон зүүн уурхайд тус бүр 9 км, нийт 18 км бүхий 2 шугам. Уурхайгаас нүүрс баяжуулах үйлдвэр хүртэлх 12.6 км нэг шугамыг барьж байгуулахар төлөвлөсөн. Уурхайгаас тээвэрлэх материалыг богино эргэлт хийж ботлуурд хүргэн. Ботлуур нь 3-аас доошгүй автосамсвол зэрэг уулгах боломжтой талбайтай байна. Ботлуурын доороос чулууг нь доод төвшөнд байрлах гадагшлуулан зөөх конвейер дээр бууж улмаар тээврийн конвейерудад хүргэдэг. Тоос ялгархаас хамгаалж конвейерийн ихэнх хурдыг угсардаг битүү дээврээр хаасан байна. 25 метрийн өндөртө 1-р хагас нь овоолох үсгэгчийн явах замын өмнөр удирдлагын төвшнгээс доош тавигдана. 2-р хагас нь овоолох үсгэгчийн явалтыг даган удирдлагын төвшнээс дээш 25 метр хүртэл өндөрт тавигдана. Ийм аргаар бага уурын овоолго үүсгэгчээр нийтдээ 50 метр өндөртэй үеийг хийж болно. Овоолго үүсгэгч нь конвейерийн хоёр талд ээлжлэн ажиллах боломжтой. Нүүрсний экспортын бизнесийн гүүр болсон тээвэрлэлтийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэхээр төлөвлөгөө гарган ажиллаж байна. Төмөр замын төслүүд болон хүнд даацын авто замын төслүүдийг хэрэгжүүлж эхнээсээ зарим төслүүд нь ашиглалтанд орохоор бэлэн болжээ. Бизнес тавтолгоо хүчит компани төрөө өмнө нь хэлсэн бид хоёр төслөө хэрэгжүүлээд энэ жил хүлээж авахд бэлэн боллоо. За энэ бол мэдээж таван толгой гашуун сухатын төмөр зам. Энэ бол 9.5% IRR буюу төслийн өөрийн дотоодын өгөөчтэй ийм ашигтай төсөл. Таван толгой Зүүн Баянгийн төмөр зам. Энэ бол 8.9% IRR буюу дотоодын өөрийн өгөөчтэй ийм төсөл. Зүүн Баянгийн төмөр зам бол ялангуяа Монголын нийт төмөр замын төв магистральтай холбогддог учраас импорт экспортын маш том стратегийн ач холбогдолтой эдийн засгийн гүүр гэж ойлгож болно. За үүн дээр нэмэгдээд таван толгой гашуун сухатын чиглэлийн хүнд даацын автозам. Дээрээс нь таван толгой ханг мандал чиглэлийн 400 гаруй км автозам. Ингээд эдгээр автозамууд бий болсноор бид тээвэрлэлтийн асуудлыг бүрэн шийдэв. Таван толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын нийт урт нь 416.1 км. Жилдээ 15 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай байхаар төлөвлөгдсөн төслийн бүтээн байгуулалтын ажлыг 2019 оны 5-р сарын 24-ний өдөр эхлүүлсэн. Төмөр замын бүтээн байгуулалтын ажлын хүрээнд нэг өртөө 6 зэрлэг нийт 2427 метр уртын хэмжээ бүхий гүүр 595 хоолой малын гарцыг барьж байгуулна. Төсөл хэрэгжснээр 1,200 хүний ажлын байр шинээр бий болох бөгөөд жилдээ 674.8 тэрбум төгрөгийн орлого олж 175.5 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллахаар тооцсон. Таван толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил 2022 оны 3-р үеэрд бүрэн дуусч ашиглалтанд орно. Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр замын төсөл. Энэхүү 236.6 км урт төмөр зам нь 2 өртөө 6 зэрлэг 16 гүүр 172 хоолой мал амьтны гарцтай жилдээ 30-50 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай. Таван толгой гашуун сухаа чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор тээврийн болон хил нэвтрүүлэлтийн ямар нэг хязгаарлалтгүйгээр экспортын хэмжээг нэмэгдүүлэх боломж бүрдэх бөгөөд тээврэлтийн өртөг одоогийнхоос 4 дахин буурах юм. Төсөл амжилттай хэрэгжснээр шинээр 2000 орчим тогтмол ажлын байр бий болж жилд 268.9 сая Америк долларын орлоготой 147.7 сая Америк долларын цэвэр ашигтай ажиллахаар тооцсон. 2022 оны 7-р сард бүрэн дуусгаж ашиглалтанд оруулна. Баярлалаа үзэгчдээ. ETT Weekly тань шинэ дугаараа хүргэлээ. Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас хэрэгжүүлж байгаа мега төслүүдийг энэ дугаартаа онцоллоо.